Тэг чадах чинь гэрэл хийж байгаа шүү дээ. Сайд болохгүй бол сайн байна. Ашлис би чамд хэлээгүй юу? Манай эмч нарын одоо энэ тангархтаа үнэч энэ сайхан ариун цагаан сэтгэл би та нарын одоо бурхан л гэж ойлгодог шүү миний дөө. Юу гэдэг одоо миний муу энэ дүү одоо би энэ ер нь ямар шүү байна. Хэзээ яах орох нь? Ха? Тархиндаа хүнд гэмтэл авсан. Дээрээс нь хүүхтэн зулбаж маш их тусалц учраас ухаан орно гэдэг хэцүүхэн л байна. Бурхан минь ээ одоо бас ийм юм байдгаа? Ха? Та санаа зовтолгүй. Бид нэр огт ухаан орохгүй гэж хэлээгүй шүү дээ. Тэр исто мөргөөд цухтаасан тэр мөр хэргийн эзний би исто нь олохтой олонтой байггүй. Гэхдээ тэгээ бүр ухаан нь одоо орохгүй гэсэн үг үү? Ха? Яалаа гэж дээ. Ухаан оролгүй яах вэ? Тэгээд одоо тэг хийж ярах юм. Тэрийг бурхан л мэдэх байх та. За за. Энд гадны хүмүүс удаан байж болохгүй. Та нар ингэж гэхээр. Одоо гарнаа чи. Бараа одоо явах ёстой вэ? Нохыг авах гэж нүдийн цохлог гэгчл боллоо. Хүлээхээс чи зүгээр л өөрөө нөхөр хүүхд рүүг нь яваадг. Гоох юм ердөө л тэр айлгуу хичээм нь. Босоод гав гав гэж хуцхал юм бол өшөө өшгөл нөгөө хоёр л танилцчихаа. Ойлголоо дарга. Та санаа зовлтгүй. Тэр үедээ л хүч хэвчихгүй. Заац. Явцгаая. Баяртай. Найзыг хөнөөсөн гэж магадгүй буу гараад ирвэл яах вэ гэж надаас асууж байсан надаа. Эн чинь бас энэ дүр. Миний найзын хэргийг хаа нэхэр үндэсний цагдаагийн газраас гарахдаа жоохон бохимдаад. Тэгээд таныг явах гэхээр ч анхаарал татчихсан. Санаатал боош ирсэн. Тэгээд чи өөр ойрч болохгүй байсан. Заавал яах гэж намайг энэ заваа юм даа болчих. Таны яриаг би нэг л ойлгохгүй байна. Юу гэсэн үү? Та ийшээ тийшээ өргөдөл ондлыг бичсэн. Өргөдөл бичсэн. Хууль цаазны яам руу өөрийн нэр дээр нэг өргөдөл бичсэн. Хариу нэрээ гүлээ. Тэгвэл тэр хариу чинь өмнө ч юм байна. Та чинь орж ирснээс хойш надад ямар нэгэн бичигсэн аз үзүүлээгүй шүү дээ. Би
Би тэр ариучин байна. Намаг наад хэргийг чинь дахиж шалга гэж дээрээс үүрэх гэсэн. Оо за за. Ашгүй дээ. Тэгвэл миний найзыг алсан алуурчны хэргийг хаагаагүй. Дахиж мөртөхөр болж ах шиг байна уу? Тийм үү? Тийм ээ. Та хууль цаасны сайдыг сайн таньдгүй. Гэхдээ зүгээр хууль цаасны яамны сайд эмэгтэйг их шударган гэж би сонссэн. Тэгээд л өргөдлөгцсөн. Танихгүй гэдэг чинь үнэн байц. Та ч ямар танихгүй, мэдхгүй, хараагүй. Хилж хилж сураагүй биш тийм ээ. Мөрдөгч мэн. Одоо би танд худлаа ярих тийм үндэслэл байгаа гэж юу? Тэгвэл яагаад? Намайг дарагтай хамт дуудчихад. Заавал надаар энэ хэргийг дахиж шалгуулнаа гэж нэр зохж хэлдэг үлээ. Та шүрвцсэн юм шүү. Үгүй ээ. Таник шотор цагдаа болохоор ч нэр нь томилцсэн юм шүү. Шотрох үндэ. Шотрох үн чинь таалагдчих байдаг юм шүү дээ. Шотрох хүн. Шотрох яс. Та ер нь ямар нийгэмд амьдарч байгаагаа мэдчихэв. Наад мангар бацаануудад уншдаг лекцээ мань митийн толгойг эргүүлэх гээд хэрэггүй шүү. Би явлаа. Хэрэг гарвал яраарэ. Би нэрээ утасныхаа дугаарыг солисон. Энэ миний шинэ нэрээ утас. Бүрдөгчөө. Ач ах муцалтай юм уу? Яс. Аа, зүгээр. Би таны хэлдгээр шударга цагдаа болохоор миний цол нэмэгддэггүй. Эмэгтэйэнд гар хүрдэг юм биш л те. Өөр тэгээд юуныг нь шүсэг амсалмаар байгаа юм тий. Яасо? Яаж тий би? Баяр үргээ. Юу баяр? Баяр үргээ. Миний нэз үнэхээр суудаг хэлж чадлаа шүү дээ. Би юу? Тий чи сайн хэлсэн шүү дээ. Ямар юм хэлчихлээ. Дөнгөд сая чи рогмагоод манай ахын өөр юуных нь шүсэг амсалмаар байна гэж суудаг хэлж чадлаа. Багшин хилдэгч үнэн юм да. Хүн жоон жоон ном уншаалахаар хаанда хурамцсан үгс цайжин дотор ч их саадл ирдэг юм байна. Аа тэгээ жоохон магтахаа бүр тэнгэр төрөө явчих чи. Нэг мөсөнд цэргийн командлагч болчихгүй л яа дээ. Хин бэ гэхи? Цэргийн командлагч болсон байгаа хин бэ гэхи би? Тийм шүү дээ. Чи юу? Чи зүгээр цэцэрлэгийн мүлхэн ангийн багш хий чадвал их юм за. Тэгсэн чи яадгэ? Чамсгэл баяа аль хоёр хүүхдээ морь бол тоглож чадахгүй заяа. Тэр хоёр чи айгуул чиг араастай морь оцсон. Чи юу? Чи юу? Кой манга. Тэр чинь хоёр охин. Намуна номоо гэдэг. Аа тэгдэг юм уу? Тэр хоёр офис яасан адилхан нэртэй. Арай ихэр юм биш үсттэй. Ихэр нь штэ. Би баг хараад 2 жил болж байгаа штэ. Та нар ширван дарга гэж сонсчихсон уу? Тэдний хоёр охин баггүй юу? Тийм үү? Биш. Тэр шир бол чи бүр мафи нөхөр гэж үсттэй. Мафа. Тэгэд энэ мафт ажилтдаг гэсэн үг юм уу? Би маф энэ төрийн мэдгүй. Ямар ч байсан амар харгас ширүүн хүн бид нь шүү дээ. Эхнэр хүүхдээ бол зүгээр л төднийхөө үзүүрээр хөдөлгөж байгаа юм чинь. Оо, жиш тэгвэл хүн гэж харагддаг юм шивдээ.
Ашлаара би танаас цаад болоогүй. Цаад болчихъя. Гиндер чи яаж тагав бэ? Энэ мөрөндлөгөөтэйгээ харахаар хүн зохинотой болох юм. Чи өөрөө үнтэй айтаа гарчтач. Хөөе, наад чи өөрөө саад болсон юм өнөөдрийг чи өөрөө гэлж асуусан. Саад болсон дуучлаараа тэгвэл би өөр газар очих юм уу? Үгүй ээ, чи ийшээс байгаа нам уншиж болно. Чи дуртай газараас уу уншил та. Хаана хитэх юм бэ? Эндээс уу. Тинчээ ч юм уу, инчээ ч юм уу, аль дуртай газараас уншиж болно шүү. Баярлал, баярлаа. Ийшээс уншиж байгаа. Чи их саялдаа юм аа. Энэ хоёр таны найзууд уу? А, энэ хоёр уу тий. Наадхийнх нь Рогомоо гоё, таадхийнх нь Бурбаа гэлээ. Хэлсэн таатай. Наад ч гэсэн таатай. Чи их хөөрхөн юм аа. А, наад бол ерөөсөө таагүй байна. Маа зүгээр. Яагаад гэвэл би өдрийн талыг чамаас уу чамааг өгч хүлж байна. Юу? Манай Бурбаа бэлгүүн гаднаа хийг өгчихсэн. Дотроо их сайн зал байгаа юм аа. Оо, яас гайхалтай үг амнаас ч ганц удаа гарч яах юм бэ? За, ингээд цуг цахи явах өнгөрлөө. Чи завтай юм уу? Завтай бол юу гэж? Завтай бол цуг цах гараад гутал үзэлцээд өгөөч л гэж яахгүй юу? Чамтай бол явахгүй. Тэнтэй явах чи. Танай ахтай. Танай ахтай бол ертөнцийн хязгаар хүрсэн юм ч хамаа алах. Ах ястрэ. Би ястрэ. Ах чинь бол жинхэнэ эрхэн ахгүй юу? Энэ намхны ах нь тийм гоё залуу юм уу? Гоё ч гэж хэлэхэд багтна. Жинхэнэ супермен. Пөх. Тийм үү? Чи худлаа хэлээгүй. Чи яах гав? Чамд залуу энэ төрөхгүй мө? Гүй ах вэ? Хая эргэн тойрон жоохон мандрыггүйгээд хахаар уудах юм биш үү? За за би тамир цаад болоод явах уу? Номоо юм шиг. Сайн байна уу Ардын багш. Бид энэ тав уулзах гэсэн. Та бид хоёр ч чинь уулзч ярилцаад өгсөн үл байгаа байлаа. Тэгэхэр багшаа. Би өгөн Маяд хайртай ухаан тань л да. Алиг сургуульд байгаа саал харж ирсэн. Уучлаарай намайг. Элег жоохон завгүй явчих. Хин нэгний дурлалын түүхийг сонсох завалгаа л да. Хөөе. Чи хинтээ ярьж байгаагаа нэг л мэдэхгүй байгаа юм аа да. Ээ. Маягийн их сургуулийн хайртай байсан залуу гурав авдра. Ай сүүл би чамаг устдарч шэр ваны дүү гэх юм уу?